За, сайн байна уу? За, төсвийн хүрээний мэдэгдлийг харахаар манай улсын таван төрлийн орлого, аж ахуйн нэгжийн орлого 10%-аар, нийгмийн даатгалынх 10%-аар, амнаат 2.6%, НӨАТ 8.2%, хувь хүний орлогын албан дотор 12.8%-аар өснө гэдэг ийм төсөөлөлттэй ийм материалыг бид нар харж байна. За, гэхдээ энэ нөгөө төсвийн тогтвортой байдлын зөвлөл аудитын бас тэмдэглэл дүгнэлт нь байх шиг байна л даа. Тэндээс харахаар юу гэж дүгнээд байна гэхлээр нөлөөлж байгаа хүчин зүйлүүдээ өмнөх жилийнхээ комментуудыг хэвээр нь үлдээж гин, хэт өөдрөг төсөөлж гин, зарим асуудлыг тооцоогүй байна гэдэг комментууд нь ингээд дандаа үлдээд байна л даа. Өмнөх жил ч гэсэн нэг иймэрхүү юм харагддаг. Тэгэхээр энэ тогтвортой байдлын зөвлөлөөс өгдөг зөвлөмж нь аудитын зөвлөмж энэ тэр нь тэгээд ер нь хэрэглэгддэг юм уу, эсвэл энэ жилээс жилд ингээд энийгээ давтаал яваад идэх юм уу гэдгийг би бас сайн ойлгохгүй байна. Ер нь ингээ харахаар төсвийн орлого саяны миний хэлсэн таван эх сурвалжаас их одоо төрөл нь 28 онд, 29 онд өснө гэж байгаа байхгүй юу? Яг өдөр тутмын амьдрал дээрх одоо татварын орлого ч гэсэн өснө гэж байна. За, 27 онд 24, 28 онд 25.7%, 29 онд 27.4% өснө гэнэ. Энэ өсөлтийг тооцохдоо за тэгвэл аж ахуйн нэгжийнхийг одоо яадаг юм бэ гэж тооцсон чинь дандаа том аж ахуйн нэгжийг илүү тооцдог юм байна л даа. Одоо уул уурхай томоохон аж ахуйн нэгжийг тооцдог. Өөрөөр хэлбэл энэ орлого нь 50% нь уул уурхайн салбар гэж байгаа. Тэгээд жижиг аж ахуйн нэгжийн хувьд ер нь энийг хэр жин эзэлдэг юм бол оо гэдгийг нарийвчилж бас хүмүүс мэдэх хэрэгтэй байх гэж бодож байна. За, яагаад тэрийг үзэж байгаа гэхлээр бидний нүдээр харахад өдөр тутмын амьдралд ингээд үзэхэд жижиг аж ахуйн нэгжүүд бол дампуурч байгаа шүү дээ. Дээрэс нь хэрэглээний үн буурна гэдэг ах юм. Махны үн одоо бараг өмнөх жилээс одоо асар үнэтэй болчихоод байхад яаж бодохоор хэрэглээний үнийг буурна гэж тооцоолоод байдаг нь би ерөөсөө би ойлгохгүй байна уу, эсвэл энэ дээр үнэхээр ингэж бичсэн байгаа мó гэдгийг нь ойлгохгүй байгаа юм. За, дараагийнх дээр нь ингэсэн байгаа. 103 дугаар хуудсан дээр байна л даа. Хөгжлийн бодлого төлөвлөл түүний удирдлагын тухай хуулийн 6-гийн 7 8 9 дээр заасны дагуу төсөв төлөвлөгөө нэлээн орсон зүйлүүдийг л ийшээгээ одоо тусгах нь зүйтэй гэдэг ийм дүгнэлт үзсэн байгаа. За, одоо энэ номны дараа бид нар төлөвлөгөө харах юм бол төсөв төлөвлөгөө тусгаагүй ажлууд яам болгон дээр байгаа байхгүй. Тэ? Тэгэхээр тэд нар ингээд байхгүй болно гэсэн үг үү гэдгийг бас тодруулж бас асуумаар байгаа. За, хамгийн сүүлд нь за шинэчлэл хийх юм байна. Тэр нь одоо татварыг үе шаттайгаар олон улсын стандартад нийцүүлж бага дунд орлоготой иргэдийн татварын ачааллыг бууруулна гэж би нэг минутаа нэмээд авчих уу. Тэгэнгүүт яг энэ НӨАТ-ийн одоо шинэчлэлээр чинь үр шимийг хүртэх чинь яг хэн байх юм? За, тэдэн аж ахуйн тэдэн хүнтэй тэдэн одоо хүний нөөцтэй гэдэг юм уу те. За, нэг минутын нэмье. Яг энүүний үр шимийг хүртэх чинь нэг ийм мэдээлэл хүмүүст очмоор байгаа байхгүй. За, одоо 26 оны 10 сарын 1-ээс хэрэгжүүлж эхлэхээр төлөвлөж байгаа энэ одоо шатчилсан хэлбэрээр нэмэгдүүлэх НӨАТ-ийн урамшууллын буцаан олголтын асуудлыг ярьж байгаа. Үр шим нь иргэн өрх те, за аж ахуйн нэгж байгуулахад яаж тусах юм? Амьдралд яаж тусах юм гэдгийг мэдмээр байгаа байхгүй. За, тэгээ дахин тодруулъя. Махны үн бол хамгийн өргөн хэрэглээнд хэрэглэгддэг үнийн одоо өсөд байхад хэрэглээний үнийн өсөлтийн түвшинд махны үн огт ордоггүй мүү? Эсвэл яахлаараа 27 онд 7, 28 онд 6, 29 онд 5 пунктээр өснө. Ингээд шууд буурахаар харагдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр яагаад махны үн өсөд байхад энэ номон дээр буурах юм байгаад байгааг би ойлгохгүй байгаа юм л даа. За. За, Энхбаяр сайд хариулна. Мах бол улирлын чанартай. Намар бол нийлүүлэлт ихсээд цаахан үнэ буурахад тэр нь хавар жоохон өсөлтөө үүснэ. Тэгэхээр энэ чинь 430 төрлийн барааг ер нь хүний өргөн хамгийн одоо өргөн хэрэглэдэг 430 барааг л жигнэсэн дундаж үн гарч байгаа шүү дээ. Энэ дотор хүнсний багц гэж байна. Хүнсний багц дотор ч одоо мах жоох өсөлттэй, хүнсний ногоо өсөлттэй, гурилан бүтээгдэхүүн өсөлттэй гарсан. За, энийг бол манай дотоодоос хангаа зохион байгуулаад бид нар буулгах арга хэмжээ засгийн газар аваад хэрэгжүүлж болцоотой тул бууна гэж үзэж байгаа. Ер нь улирлын чанартай буудаг. За, дээрэс нь ТЭЗҮ зураг төсөлгүй эх үүсвэр нь батлагдаагүй зөвлөөд батлагдахаа больж байгаа. Буюу одоо яг манай гишүүд сайн нөгөө санал гаргаад асуудал нэг баталдаг штэ. Энэ асуудлууд чинь явахаа болино л гэсэн үг. 26 30 оны хөгжлийн хөтөлбөрөөр баталсан, хууль нэлээн чангарсан, зөвхөн эх үүсвэртэй, техникийн үндэслэлтэй хэрэгжихүүд үр ашигтай гэдэг маш олон шалгуур босгох тавьчихсан. Тэгэхээр тэр хүрээндээ л явна. Тэр шинэ зүйл орж ирэх бололцоо маш хязгаарлагдмал. Үнэхээр гадаад зээлийн их усрын шийдэгдээд зураг төсөл нь гараад үр ашигтай гэсэн ач холбогдолтой төсөл орж ирвэл тэрийг их хурл ярьж байгаад 1 2-оор нэмнэ гэсэн үг. Тэрнээс одоо энэ хөгжлийн бодлого тогтвортой улс төрөөс ангид хэрэгжих урт хугацаанд тогтвортой аль ч нам улс төрийн эрхэнд гарснаас үл хамааран хэрэгжих байдлаар бид нар чинь үндсэн хуулинд өөрчлөлт хийж байгаа таван нам зөвшилцөж байгаад энэ хуулийг баталсан шүү дээ. Төсвийн доктор биш хөгжлийн хөтөлбөрийн одоо тогтвортой хэрэгжих асуудал. За тэгэхээр энэ талдаа. За тэгэхээр үнэн дээр бол засаг бол үнийн өсөлтийг 7% дээр барина л гэсэн зорилт. Энэ бол засаг даалгавар авч гэсэн үг байхгүй юу? Тэрнээс одоо нэг ийм байгаа юм байна, өндөр тавьчих гэдэг юм байж болдоггүй. Энэ чинь бас зах зээлдээ буруу сигнал очдог. Нөгөө иргэдийн худалдаа авах мөнгө үнэгүйдэх юм гарна. Тэгэхээр засаг бол 7 дээрээ барина. Тийм бүрэн бололцоо байна. Нийт татварын маань 90 гаруй хувь нь том аж ахуйн нэгж дээр л байгаа юм. Энэ манай эдийн засгийн бүтцтэй холбоотой. 90 гаруй хувийг л энэ хэдхэн томоохон аж ахуйн нэгжүүд л бүрдүүлж байгаа. За таван гол орлогыг 10%-аар, тэгэхээр бид нар энэ бүх томоохон аж ахуйн нэгжүүдтэйгээ үндсэндээ нэг бүрчлэн хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр, бизнес, хөрөнгө оруулалт, экспорт, импорт гэдэг бүх тоонуудаа гээд авчиж байгаа. Тэгээ тэн дээр тооцоод ямар ч бид нар нэг дунджаар нэг эдийн засгаа 7%, 5-аас 7% Монгол улс өсгөөд авах бүрэн одоо суурь чадах байна. Түрүүний нэрлэсэн нэлээд томоохон төсөл хөтөлбөрүүд, хөрөнгө оруулалтууд бас чамлахаар чангатах гэж бодлогын арга хэмжээнүүд урагшилж байгаа. Эрчим хүчний эдийн бүтцийн томоохон төслүүд явж байна, барилга угсралтууд нэмэгдэж байна, экспорт нэмэгдэж байна, импорт нэмэгдэж байна. Тэр хэмжээнд л импорт нэмэгдэх хэмжээнд ч л гааль нөөтийн орлого ороод ирнэ шүү дээ. Экспорт гараад л байвал манай амнаа аж ахуйн нэгж орлогын албар чинь нэмэгдээл байна гэсэн үг. Тэгэхээр боломжийн. Харин даруй байгаа шүү. Тэгээд төсвийн тогтвортой байдлын зөвлөлөөр баталсан юм туйлын үнэн байх зүйл биш. Эдгээр чинь нөгөө нэг хязгаар нь гаргаад өгнө. Манайх өөрсдөө тооцоо гаргана. Одоо та бүр сонирхвол би танд сүүлийн 3 жил 4 жилийн хэрэгжилтийг гаргаад үзэхэд бол ер нь л тэн дээр тодорхой болно. Ноднин бол бас л ийм шүүмжил өөдрөг байна гэсэн шүүмжил гарсан. Гэхдээ бүгд биелсэн. Буюу яг зорилтондоо хүрсэн л гэсэн үг. Тэр тооцоолол төсөвлөлт зөв очиж байна л гэсэн үг. Нэг айхтар хол зөрөөд байхгүй. Бодлогын арга хэмжээ уялдуулна. Статистиктайгаа, Монгол банктайгаа, төсвийн тогтвортой байдлын зөвлөлттэйгөө, тэгэл бүх яам байгууллагууд, тэгээ томоохон аж ахуйн нэгжүүд, гол экспортлогч, импортлогч нар бүгднгээр нь тоо баримтаа тулгана штэ. Тэгээд үзэхээр ер нь их ханатай гардаг болцсон. Энэ аргачлал эдгээр нь ажил ижил төстэй олон улсын юмд стандартад нийцсэн. Тэгэхээр энэ дээр нэг тоондоо нэг алдаад л байдаг юм гайгүй болчихсон. Харьцангуй их сайн. Нөгөө талдаа төсвийн За Саранчулуун гишүүн тодруулга хийх. За баярлалаа. Би одоо дахиад тодруулах гээд байгаа. За тэгвэл нийт за аж ахуйн нэгжийн орлогын нийт бүрдүүлж байгаа том аж ахуйн нэгж 90% нь байдаг гэж нь үлдсэн 10% нь бол жижиг дунд аж ахуйн нэгж юм байна л та. Тэгвэл тэр жижиг дунд аж ахуйн нэгжид ажиллаж байгаа хүмүүсийнх нь тоо тэр орлогын ихэнхийг бүрдүүлээд байгаа 90%-ийг бүрдүүлээд байгаа тэр том аж ахуйн нэгжийн хүмүүсийн тооны харьцаа хэд вэ? Тэрийг нэг иргэд харчид хөө. Тэрний чинь цаана айл өрхийн асуудлууд байгаа. Нэгдүгээрт. Хоёрт гэх юм бол би дахиад асууя. Нөөтийн хуулийн нөөтийн татвартай холбоотой энэ хуулийн шинэчлэлт нь ямар үр шимийг хүртэгчдийг хэдүүлээ тодорхойлъё. Ийм ажил хийдэг, ийм аж ахуйн нэгж, ийм энэ дээр яг шууд үр шим нь ингэж хүртэх юм аа. Шууд бусаар үр шим нь ийм байх юм аа гэдэг нь иргэдэд мэдээлэл өгүүлэх гээд би дахин дахин асуугаад байгаа шүү. За Энхбаяр сайд хариулах уу. Бидний зориод байгаа нийгмийн асуудал, ядуурал, ажилгүйдэл гээд олон юмыг хэн шийдэх юм бэ бол хувийн хэвшил шийднэ. Тэгэхээр засгийн бодлого бол бизнес эрхэлж байгаа хувийн хэвшлээ гадаад хөрөнгө оруулалтаа дэмжих чиглэл рүү л яваад байгаа. Яг иргэд рүү чиглэсэн хуваарилах халамж тараах талаасаа илүү энэ бизнесээ дэмжих одоо татварын багц хуулийн өөрчлөлт дандаа тэр нөөтийн өөрчлөлт, аж ахуйн нэгжийн өөрчлөлт дандаа тэгж яваа. Бага дунд бизнес нөгөө 6-аас 10 тэрбумын аж ахуйн нэгжүүд 15-аар татвар төлөх дундын шатлалыг нэмж байна. Энэ чинь нийлээд 600 гаруй аж ахуйн нэгжийн ачааллыг бууруулж байгаа юм. За 400 сая хүртэлх нөгөө борлуулалт орлоготой бизнес эрхлэгчдийг бизнес идэвхжүүд тэлэх бололцоог хангаад ингээд энэ нөөтийн өөрчлөлтүүд орж ирж байна. Гэх мэтийн одоо. За тэгээ нөгөө хэрэгжүүлж байгаа жижиг дунд үйлдвэрлэл, за хөдөө аж ахуй дэмжиж байгаа энэ төсөл хөтөлбөрүүд чинь дандаа энэ. Хамгийн их ажлын байр. Ер нь манай нийт эдийн засгийн 47% байхаа. Худалдаа үйлчилгээ, энэ жижиг бизнес байгаа шүү дээ. Тэгэхээр энэ лугаа чиглэсэн мөнгөний нийлүүлэлтийг нэгдсэн ийм л төсвийн бодлого байгаа шүү дээ. Мөчлөг сөргө гэж байгаа бодлого маань яг энэ лүү чиглэж байгаа. За, дахиад тодруулах тэр сангийн яамнаас асуугаад байх шиг байна те илүү. Төлбөрийн яамны хичнээн аж ахуйн нэгж хэдэн хүн гэсэн тоо. За, яг хоо би тэр тоог бол авах хүсэлтэй л байна. Яагаад гэхээр бид нар нөгөө 80 20-ын зарчим гэж ярьдаг шүү дээ, тий. За, нийт ард түмний баялгийн 80%-ыг 20% нь эзэмшдэг ч билүү бид нар ингээл ярьж лээ тий. А гэтэл бүтээж байгаа хүмүүс нь 80 21 юм story ярьдаг тий. Тэрэн шиг зүй тогтол харагдаад эргээд энэ том аж ахуйн нэгжид ээлтэй хууль, бодлого эрх зүйн орчин илүү яваад жижиг дунд буюу дунджаар нэг 10 хүнтэй, 5 хүнтэй ажилладаг үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагад хэр ээлтэй байна уу гэдгийг бид нар харах хэрэгтэй байхгүй тий. Тиймэрхүү одоо аж ахуйн нэгжид зориулсан, өрхийн аж ахуйн нэгжид зориулсан ч юм уу тийм шинэчлэл, дэмжлэгийг хармаар байгаа юм л та. Тэгэх юм бол энэ чинь уул нь яг иргэнд ээлтэй гэдэг юм бас баймаар харагдаад л би асууад байгаа. Тэгээ үр шимийн хүртэгчтэй бүгдээрээ ил тод болгож бас ойлгуулах хэрэгтэй хаа иргэдэд тий. Хариулах уу? За, Энхбаяр сайд. Яг Саранчулан гишүүний хөндсөн яг энэ сегмент гол салбар болсон хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэл дээр өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн атрын дөрөв, цагаан алт, хүнсний хувьсгал энэ хөтөлбөрүүд байна шүү дээ. Бараг 5 их 80 төгрөгийн хөнгөлөлттэй зээл дэмжлэг татаас очсон. 38 мянган ажлын байр шинээр бий болсон. Олон арван боловсруулах үйлдвэрүүд, хүнсний үйлдвэрүүд бий болсон. Мянгаар тоологдох шинэ бүтээгдэхүүн бий болсон. Энэ салбарын одоо эдийн засаг дахь оролцох оролцоо нөлөөлөл эрс нэмэгдсэн. Одоо энийг бид нар дэмжиж Евразийн эдийн засаг буюу зах зээл рүү сэрүүн бүсийн зах зээлийг нээж өгч байгаа. Энэ бол маш сайн үр дүнгээ олсон хөтөлбөрүүд болсон шүү. Ийм мэтийн хөтөлбөрүүдээ бид нар аль болох яг тэр 40 эдийн засгийн 40 гаруй хувийг бүрдүүлж байгаа худалдаа, үйлчилгээ, жижиг дунд үйлдвэрлэл. Энийг бол байнга авч явах ёстой салбар манай. За, мэдээж гол эдийн засгийн нөгөө түүчээ болсон уул уурхайн салбар. Энэ том аж ахуйн нэгжүүд бол асуудал өөр.